Ээ ёо, сайн байцгаана уу, ингээ англи цогтой маань Сүхбаатар аймагт ирлээ. Хэдэн төгрөгт болохыг хүсдэг? Ренгоку ах байна. My favorite. Баттулга, би чиний fan юм байна. Сүхбаатар аймагт одоо танай ангийнхны өмсдгүү пүүз байгаа мó? Манай Чингүн том болоод ямар хүн болох юм? За, чиний хүсэл юу байгаа юм дөө? Зогтоо. А, том болоод зогтоох болох юм уу? Хаан баг сангийнхан маань улсын хэмжээнд 33 ширхэг 3-3 талбай барьж өгсөн байгаа. Баярлалаа. Ус. За, тэгээ бүгдээрээ явж хүүхдүүдийн хүслийг биелүүлцгээе. Өглөөнөөс хойш нэг хүүхэд намайг ингээд дагаад байгаа. Зам байна уу? Өглөө гэж ирсэн. 9. Та хүн маань ингээ өчигдөр орой намайг одоо энэ буудлын руу орохыг харсан байна. Тэгээ өглөө 9-гээ ирсэн байна. Хүсэл нь юу вэ? Агаа нь одоо ингээ чи надтай одоо таарсан юм чи агаа чиний хүслийг биелүүлнэ шүү дээ. Заалны пүүз. Одоо энэ Сүхбаатар аймагт чинь гоё пүүз зардаг газар байгаа юу? Байгаа. Тийм үү? Чи ямар пүүз харчихсан байгаа юм? КД 17. Сагс тоглох дуртай. Тийм үү? Чи энэ нөгөө хаан банкны барьж өгсөн 3-3 энэ талбайд тоглож үзсэн үү? Үзсэн. Тийм үү? Энэ ихтэй хаачдаггүй өстэй ер нь ингээ эсвэл яг хоо бид нарыг ирэхээр л нээгээд байна уу? Эсвэл угийн юм гоё цэвэрхэн юм уу? Ер нь ингээ та нар хүссэн үедээ тоглож болдог уу? Болдог. За, ашгүй ашгүй. Би бас хардаад байгаа шүү дээ. <laughs> Яагаад тэгэхээр нөгөө ямар нэг юм хийхээр монголчууд ингээ дандаа ингээ цоожилчдаг. За, ингээ Нэмдагийнхаа хүслийг биелүүлээд пүүзийг олцгоё. Бид бүхэн Сүхбаатар аймгийн худлааны төв рүү орж ирсэн байна. За, яасан бэ? За, манай Нэмдаваагийн харсан пүүз хаана вэ? Одоо олцгоё гэсэн чи хаалтай байх үедээ Нэмдаваа. Сайн байна уу? Энэ пүүз арзимаар байгаа юу? Ээ, томццоо. Уул нь энэ пүүзийг харсан юм байна. Чи тааш арзимаар байхгүй юм байна те. Хэд өмстэй байгаа юм дөө? 36. 36 арзимарын аль аль пүүз байна гоё заалны пүүз. Энэ бас дажгүй харагдаж байна. Энэ яаж байна? Манай ангийн хүүхэд өмсдөг. Өмсдөг юм аа. Яана Сүхбаатар аймагт одоо танай ангийнхны өмсдгүү пүүз байгаа мó? Ховор өстэй ганц байгаа ёо заалны пүүзтэй газар юм шүү. За, чи эхлээ сонгочих. Энээс арзимаар байна уу хоёлаа хамт асууя тийм ээ. Энээс Энээс арзимаар байгаа юу? Энэ өнгө найзад чи энэ өнгө байгаа мó? Байхгүй л дээ. Энийг өмсч үзэх үү? Энэ жоохон цагаан л юм. Цагаан юм байна. Чи өөрөө арчлаад өмсч болохгүй. Уул нь эрэгтэй хүүхд багасаа гутал арчлаа сурчвал уул нь чамд хэрэгтэй дээ. Ангийнхаа найзтай адилхан пүүз авчихаар яа тийм. Энийг өө. Энэ одоо бараг 37 юу? Цаана талаа нийшээ сууж байгаа өмсч. Уул нь харсан пүүз нь байдаггүй. Гэтэ яг нэг ийм гоё 36 яг арзимаар бол яг таарах юм байна те. Оймс байгаа юу? Ашгүй эднийх ингээ пүүз авахаар оймс бэлгэлдэг юм байна. Би ямар нэгэн хүнд пүүз авч өгөхөөр заавал оймс авч өгдөг байхгүй юу? Ягаад ч юм зүгээр энийг. За, яаж юм? Яг уу? Яг. Яг уу? За, энийг авъя. Нэмдаваа ирээдүйд чи ягаандаа ямар хүн болох юм? Тамирчин сагс. Хичээл номондоо хэр вэ? Гайгүй. Яа, бас гоё гоё. Яа, өчигдөр нөгөө нэг хаан банкныхаа манай өдөрлөг дээр ирсэн хүүхэд байна яалтчгүй. За, анаа ингээ дараа чамд гоё бас оймс бэлгэлж байгаа юм шүү. Өөртөө гоё таалагдсан энэ пүүзийг авлаа. Чи одоо тэгээ үзэж байгаа үзэгч нартай хандаад нэг юм хэлээч гоё. Тэмүүлэн би гарсан шүү. <laughs> За, Тэмүүлээ Нэмдаваа англи цогтод орсон шүү гэнэ. За, ингээ бид бүхэн маань явж байгаа хоёр найзтай таарлаа. Та хоёр яг жинхэнэ найзууд уу? Тий. Тэр удаа найзалж байгаа. Бүр цэцэрлэгээс эхлээд найзалсан. 4 настай да. Одоо чи хэдтэй? 8 9 9. Хэдэн жил найзалж вэ? 5. Хамгийн дуртай хичээл чи математик уу? Тий. Би тааж байгаа. <laughs> Агаа нь яа дээ? Та аймар гоё. Өөр яагаад би гоё? Гоё YouTuber чинь гоё хүүхдүүдийн хүслийг биелүүлээл. За, та хоёрын хүслийг биелүүлж болох уу? Чиний нэг хүслийг биелүүлээ. Чиний хүсэл юу вэ? Чихвч. Аа, чихэвчтэй болмоор байгаа юм уу? Чамайг гэдэг лээ? Баталгоо. Баттөлгөө. Баттөлгөөний хүсэл нь юу вэ? Өчигдөр хаан банкны нөгөө өдөрлөг дээр ирсэн юм биш те? Үгүй. Энэ хэнээс авсан? Эгч өгсөн. Эгч өгсөн юм аа. Гэтэ би таныг харсан. Намайг харсан юм уу? А, харсан. Шидэж байгаа чи. Аа, бөмбөг шидэж байгаа юм уу? Аха. Орсон уу? Орсон. Зөв. <laughs> Хүүгийн хүсэл нь юу вэ? Зүгээр л нэг ундаа аваад өгөө. Ваа, ямар гоё юм. Ямар ундаа авах уу? Кола. Үгүй. Нэг газгүй ундаа л. А, газгүй ундаа зөв шүү дээ. Тэгвэл газтай ундаа авбал шүдэнд ч юм уу ш тэ. За, ингээд энэ хоёрынхоо хүслийг биелүүлээд ийшээ орцгооё. Чихэвч авах гэсэн аль чихэвч зүгээр бол ирээдүйд чамд? За, харж байгаа сонгоорой. Нэг бүдүүн чихэвч. За, аль бүдүүн чихэвч? Ер нь л дандаа бүдүүн чихэвчнүүд байна да. За, гоё гоё чихэвч харагдаж шүү. Чи яг чихэвчээ ямар зориултаар ашиглах юм? Юм сонсох одоо утаснаасаа өдр юм холбоод сонсно. Энэ бол гадаа явж сонсоход бол арай тохиромжгүй үсэ тэ том. 8 настай хүүхдийн бол чихэнд бол энэ минь айгүй зүгээр гэж байна. Гадаа сонсч явахад бас зүгээр юм байна. Энэ яаж вэ? За, энэ байна, энэ байна. Ер нь энэ зүгээр юм уу? Зөөлөвчтэй тэ. Энэ болж байна уу? Болж байна. За, окей. За, барьж байгаарай. Энэ чихэвчийг авчиж тэгвэл. За, манай хүү яасан бэ? Нөгөө ундаагаа болсон уу? Болоогүй. А, ундаагаа л авах юм уу? Одоо өөр энийгээ задлаад утастайгаа холбож чадах уу? Чадна. Чи том болоод нээрээ ямар хүн болох ирээдүй? Доктор. Эмч болох юм уу? Яа, Батөлгөөний ундаа аа. Агаа нь ундаан дээр нь нэмээд гоё нэг амттай аваад өгöd төхөө. За. Чи гоё ундаа гоё амтантай идвэл гоё ш тэ. Аха. За, чи эндээс нэг юм сонгочих. Аль нь зүгээр вэ? За, энээс нэгийг авъя гинэ. Яа. Хоёр найздаа авчих юм уу? Авч өгье. За, тэгээ гурвыг авч. Чи яасан хүний төлөө хүн юм аа нэр. За, Баттөлгөө ямар ундаа авах юм бэ? Ваа, зөв арьсны ундаа авч байгаа юм аа. Эрүүл мэнд энэ Баттөлгөө ямар ухаалаг юм бэ ер нь? За, манай Баттөлгөө том болоод ямар хүн болох юм бэ? Онцгойн хүн. Ваа, онцгой байдлыг хүн авардаг хүн болох юм уу? Ямар гоё юм. Чи ихтэй яг хүний төлөө сэтгэлтэй хүүхэд байх шүү. За юу. Үзэж байгаа найз нартаа хандаж юу гэж хэлмээр байна? Камер дээр алж байгаа хэлчих. Найз нартаа намайг тусалж дэмжигт баярлалаа. Үу, Баттөлгөө, би чиний fan юм байна. Зөхиоч. Хайж байгаа манай охин. Нэгээс дүүгээ авах гэж. Дүү чинь хичээлтэй байгаа юм байна те. Өглөө орсон юм байна. Аа, хэдэн дүүтэй юм чи? Гурав. Гурван дүүтэй айлын том охин юм уу? Том ажил шүү дээ хүүхд харна гэдэг чинь. Юу н ядарч гэнэ үү? Ядарч. Дагаан чиний хүслийг биелүүлж болох уу? Аа, тэгээ. Хэн гэдэг чамайг? Инх хүслэн. За, энэ хүслэнгийн маань хүсэл нь юу вэ? Мөнгөтэй болох. А, тийм үү. Чи мөнгөтэй болоод мөнгөөрөө юу хийх вэ? Одоо тэгээд дүүгийнхаа хэрэгтэй зүйлсүүдийг л авч өгнө дөө. Дүү мүү яах вэ? Чи ямар ээж шиг л болчихсон юм бэ? Өөртөө хэрэгтэй юм аав л даа. Хэдэн төгрөгтэй болохыг хүсдэг? 20. 20 мянган төгрөгтэй юу? Аа, за 20 мянгаараа тэгээд юу авах вэ ер нь? Бал үзэгнээс ахлаа. Одоо бал үзэг зардаг гоё газар байгаа юу? Байгаа. Манай энэ хүслэн байна том болоод ямар хүн болох юм бэ? Том болоод бариа заслын эмч болно гэж бодож байгаа. Аа, эмч болох юм байна те? Анаагч сурах уу? Тий. Агаан чамайг чадна гэдэгт итгэж байгаа байхгүй юу? Бичиг хэрэг хаана вэ? Манай Ринго ах. Ринго ах байна. My favorite. Энд байхаа нэг дүү чинь байгаа юм чи шээ энд байгаа нэг дүүтэй гоё нэг бэлэг сонгочих заа юу. За. Шууд зоригтой сонго аль. Энэ юм уу? Вау, ямар гоё. За мэ. За дүүдээ өгөх бэлгээ сонгосон. За одоо чи өөрийнхөө юмыг сонгож байгаа юм. Тэмдэглэл хөтлөх дуртай байхгүй. Тэгээд тэмдэглэлийн дэвтэр авчи. За тэг аль нь вэ? За нэг өөр юу гоё бол. Слайм авчи. За тэг слайм авъя гэж байна. За ингээ бид бүхэн маань энэ хүслэгийнхээ хүслийг биелүүлээ явж байна. За тэгээ манай энэ хүслэн маань нэгдүгээр ангийнхаа дүүдээ гоё тоглоом авлаа. Өөртөө гоё тэмдэглэлийн дэвтэр юу хоёр авлаа. Слайм хоёр авлаа. За тэгээ нэмээд хамгийн анх хүссэн 20 мянган төгрөгийг чаагаа нэг чи энийг гоё өөрийнхөө гоё дуртай юмыг авч идээд гоё зарцуулаарай заа юу. Агаа нэрийг чамаар ихтэй үнэхээр бахархаж байна. Ойлгосноо? Чи айгуу мундаг ингээд ээждээ тусалдаг, дүү нараа хардаг, ах эгчдээ тусалдаг мундаг охин байхгүй юу? Ойлгосон. Үргэлж энийгээ гоё санаж яваарай заа юу. За. За амжилт агаанд. За баярлалаа, баяртай. Урдаас нэг ээж хүү хоёр ирж гэн. Тэгээ хүүгийнх нь хүслийг биелүүлж болох уу гэдээ ээжээс нь асууцгаая хамтдаа. Тэгээ хүүхдийн хүсэл биелүүлдэг хүн байхгүй юу? За чиний хүсэл юу байгаа юм дөө? Бөмбөг. Юу аа бөмбөг өө? Машин дотор гоё ийм гоё сагсын бөмбөг байлаа. За маа. Сагс тоглож чадах уу? Чадна. Хаан багных надад ийм бөмбөг юм өгсөн байхгүй юу? Тэгсэн чинь яг гоё сая зүгээр таарчлаа. Энэ дотор араа ийм гоё тоглоом байгаа юм. Өөр юу вэ? Хамтдаа харцгаая. За сагс тоглохдоо зүүдэг ийм юу байгаа юм бэ шүү? Наалтууд. Энэ юу вэ? Өө подволк. Цагаан подволк байна. Чамд арай томтгол ах. За ийшээгээ хийч байгаа юм дөө. Хичээлээ сайн хийгээрэй мэ дөө. Баярлалаа. Сайн байгаа юм дөө. Сайн. Чаа хэн гэдэг? Чингүү. А, Чингүү юм уу? За Чингүү ахаагаа хараасаа гүйгээд ирлээ шүү. Агаагаа ер нь хэр үздэг вэ? Зөндөө. Зөндөө үздэг үү? Агаа нь яадаг гэлээ? Хүний хүслийг биелүүлнэ. За манай Чингүүний хүсэл юу вэ? Киндер шоколад. Оо, киндер шоколад идмээр байгаа юм уу? За окей. Чи нийт хэдийг идэж чадах юм? 10. 10-ыг үү? Би чамд 10 чихэр киндер шоколад авчих уу? Шүдээ сайн угаадаг уу? Сайн мэ. Шүдээ сайн угаавал чихэр идэж болно ойлгосноо. А, манай Чингүү том болоод ямар хүн болох юм? Зогтаа. А, том болоод зугтаах болох юм уу? <laughs> За баярлалаа. За Чингүүнээ киндер шоколад юм уу, өндөг юм уу? Өндөр. Өндөг юм уу? Киндер өндөг хаана вэ? Тэр ах уу бид бүхэн зааж өгч байна. Манай Чингүүний хүсэл маань ёо энэ мөн үү? Мөн үү? Хэддүгээр ангийн чи? Нэг. Нэгдүгээр анги юм уу? Ямар гоё. Хэдэн настай гэсэн үг юм бэ? 6. 10. 10 шиг тоглоом гарч ирдэг те? 1 2 3 4 5 6 10. Чингүүний маань хүсэл нь биелсэн үү? Хичээлээ сайн хийгээрэй за. За. ла ла ла. За баярлалаа. За ингээд бид бүгдийн маань хаан багтай хамтарч хийсэн Сүхбаатар аймаг дахь англи цогтой маань ингээд дуусаж байна. За тэгээд эцэст нь хэлэхэд хүн ямар нэгэн юмыг чин сэтгэлээсээ хүсэх юм бол тэрхүү хүсэл чинь биелнэ. Эсвэл англи цогтой миний би биелүүлж өгнө..